Би бол ээж дээр дураараа байсан. Ээж дээр л дураараа байсан. Одоо тэ тэндээ орилол уйлол инээвэл инээн тэ ээжийн хажууд л би дураараа байж. Тэгээ азтай би 30 эд нас хүртлээр дураараа байсан байгаа байхгүй. Одоо бол над дураараа байх ямарч боломж байхгүй. Тэгэл нэг сайхан өмсөлч юмсэл гэж бодчих. Тэгээд Гашуураа нэвтрүүлгийн ээлжит дугаарт маск продакшныг үүсгэн байгуулагчдын нэг Монгол Улсын гавьяач жүжигчин Эрдэнэзан оролцлоо. 30 жилийн турш мэрэгжилдээ эзэн болж үнэнч байсаар энд хүрсэн тэр өнгөрсөн амьдралдаа туулж мэдэрсэн хүнд хэцүү зүйлс болон түүнийгэ хэрхэн давж гарсан талаараа хуваалцлаа. Нура төв хайртай хүмүүсийн төлөө хариуцлагатай байж эрт дэлгэрүүлийн шинжилгээнд хамрагдцгаая. Гэхдээ ерөөсөө энэ амьдрал гэдэг чинь зүгээр юу юм бэ? Тэр ч гэсэн саад бэрхшээл. Одоо ингэж яагаад гинт сайх болчих юм би бол хэлж мэдэхгүй байна зүгээр. Тэгэхдээ хүн бол нуурч л болохгүй юм байл л дээ. Ялагдаж болохгүй юм бэл. Ялагдвал тэгэл ялагч хинч бол. Тэгэхээр саад бол дандаа л байна. Гэхдээ тэр хэцүү юмнууд ч хамттай байхгүй юу? Тэ? Тэр анхныхаа цалин аваад явах чинь аз жаргал эхнэртээ нэг ноолуурн цамц аваад өгч чинь аз жаргал байрандаа нэг ганц хивс аваад тавих чинь аз жаргал тэгэл би 9 давхарт нөгөө лифт зогссон тэгээд манайх чинь бид нар чинь дөнгөж байцсан ямар ч диван кресль байхгүй тэгээд цалингаараа диван кресль аваад тэр чинь нөгөө тэнд тавихын түүс аахгүй тэгсэн чинь лифт ажиллахгүй тэгэл өөрөө хөлсөө хоожуулаад тэгээд дээшээгээ зөөгөл тэнд тавих. Тэгэл тэрийг ингээд өөрөө одоо ингээд бодох 9 давхар яаж гаргасан юм бэ тийм үст. Тэгээ гаргаад ингээд тавиад. Тэр хэцүү болгон ч өөрөө амар гоо үнцэнтэй юм байдаг байхгүй. Тэгээ залуу байхад ингээд хоёулаа хөтөлцөөл те. Ингээл за нэг тийм энэ айлын авчуур ямар гоё юм бэ гэж хараал те. Тэгээ явж байгаа чинь лаас жаглахгүй. Одоо бодох тэр үед хэцүү юм шигтэй. Яана одоо хаана яаж амьдрч ямар амьдрал бүтээнэ гэж бодно өстэй ч одоо нэг ихнэр авцсан юм чинь одоо нэг эр хүн байна да гэв. Тэгэл тэр амьдралыг бүтээх гэж тэр болж бүтэхгүй сандраал хөөрхөн аймтай ажил нь бүтэхгүй нэг юм тоглохоор тэр нь олигтой болохгүй жүжигэнд орох гэсэн чинь байхгүй дүр байхгүй ч юм уу те ингээл тэгэл чинь уулаа сууж суйна зөндөл байгаа. За боли энэ жүжигчний боли ая юу гэжсэн ингээл тийм ч одоо ингээд бодохоор амар гоё байхгүй. Би бол тэр ингээд залуучууд тэр хөөрх те өөр омгших тэр зөв гэж боддог. Хүн бол насандаа л байх хэвээр. 20-30 настай залуу нэг 50 настай хүний ухаан гаргаад яах тийм үст. Би ч гэсэн алдаж явсан те ингээл бид нар ингээл хамтлаг байгуулаад амар хүүжэл те тэгэл омгшаал өнгөрөө сагсуураад бид нар маск продакшныг байгуулад маш амжилттай эхний тоглолт маш амжилттай болоо тэрэндээ нэлээд омгшоо. Тэгээд ерөнхийдөө бас нэг жоохон мөнгөний бараа харж байгаа. Эр хүнд орж ирж байгаа. Хүмүүс хүрээлж байгаа. Өнгөрөн сагсуур нь архиун шоуууд нь тиймэрхүү зүйлүүд бас жоохон бие тоо хандлага гарна. Хүнтэй харилцаан дээр нэг тийм үе бол байсан. Тэгээд хоёр дахь тоглолтоо хийгээл ёстой нэр нурсан бүр. Тэгэл ойлгосон л да. За бид нар хэрвээ ингэж явах юм бол урт наслахгүй мэн шүү. Жоо хөрсөн дээрээ бууж жоохон бодитоороо байхгүй бол нөхдүүдээ нэг удахгүй бай болох юм биш үү. Манай бол нэг юм хэлээд байхгүй. Гэхдээ ганц хоёр нэг даацтайг бол юусоо тэгэл юусоо бокс билгийг тулганд цогч байгаа юм шиг хэлнэ л дээ. Тэр даацтай өсхийн жаргал биш гэж нэг үг байт юм да минийхөө. Дэлхийн жаргалаа гэж. Одоо энэ үг бол энэ дөрвөн үгэнд ямар амьдралыг тэр чигт багтаацсан юм бэ л дээ. Хүн залуу эсгэлэн амгалан насандаа ангар сагсуурч явах юм бол хожимоочи нас ахад хүч чадал бүх юм чинь буураад ирэхин цаг чи хинч биш болоош л гэсэн. Хүмүүсийн хандлага гэдэг чи хэцүү шттэ. Жохон ингээ гайгүй үед хүмүүс бол ингээ хүрээл нь хүнийг унах үед бол одоо бол бүр ингээ дээрээс нь бүр ингээ тэ бүр унгаадаг. Ээж хайр бол дутагдтыг байлээ. Ялангуяа хүнд үед
одоо бас амьдрал чинь янз бүрийн асуудлууд үүснэ, бүтлгүүдэн унан тийм үед бол ээж бол санагддаг. Илүү л тод санаал, илүү л мартагдсан дурсамжууд нь илүү л ингэж сэргэл ингээд идэм байна гэсэн юм. Тэрнээс бол цаг хугацаа өнгөрлөө гэд тэгж бүдэрдэггүй юм байна л гэж ойлгосон. Байх хэвээр одоо бол ер нь бол нэг настай хүн гэж харахад гэл явчихсан юм чи. Яасаа айдлах юм манай ээжтэй ч гэдэг юм уу. Тэгэл мартагдсан үйл явдлууд нь гэж сэргэгдэж ингээд бодогдоод идэв юм лээ. Айгу үнэтэй юм байжээ. Одоо амьдралд их үнэтэй юм байж. Тухайн үед мэддэг байсан одоо ингээд. Одоо тэр л дутагдчихэ. Ээж минь 12 онд бурхан болсон. Тэгээд би яг тоглолт яг эхлэх гэжсэн 2 өрөөнд өмнө. Ирээл одоо хүн нээлгэж тийш одоо. Тийм ээ, тийм сэтгэл зүйтэй байхад бол ингээл одоо бас гарах ёстой тэр нь бол мэрэгжлийн шаардлагыг гараал тоглоход бол биш хүндэл байсан. Тэгээд одоо давж гарах ёстой байсан. Уулзч чадаагүй, би үнсүүлээгүй, ядаж нэг эцсийнх нь үгийн сонсоогүй, тэ? Тэр нэг жоо харамсалтай л байт юм л. Тэр л нэг жоохон над нэг жоохон юу өгсөн гэх юм. Нэг жоо цоглт өгсөн. Тэ яг хүн чинь боддсон байлээ. За амтсан ээж маань тэнгэрээс харж байгаа. Би бол зөв сайхан яваад ажилд амжилттай өөр хүүхдүүд ач холбогдол сайхан өсөөд тэг явж хат. Ээжийнхээ сэтгэлийг би амгалан байлгаж байгаа хаа гэж дотроо бодож сүсгэлж одоо тэгэл ажиллаж амьдарч явна да. За баярлалаа цаваа гарч ирсэн. За та хүнд бас амжилт хүсье, ажлын амжилт хүсье. Сэтгэл ямарчлаа.